Тань баясгаландаа эр цэргийн баярын мэндийг хүргэе гэж гэргээ урт насангаас нь гэсэн хүндэтгэл илгээснийг зориулан уламжлахаар ханьруу залгаж байна. Байр самар сайхан өдрийн мэндийг хүргэе. Сайхан хаварчиж байна уу? Сайхан баясгалан мөн үү? За, баясгаландаа юуны өмнө Монгол цэргийн өдөр орчин цагийн зэвсэгт хүчин үүсгэн байгуулагдсаны түүхэн яруу алдарт 104 жилийн он галцагтай халуун баярын мэндийг хүргэе. За, гэнэтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс тантай холбогдож байгаамаа. Танд мэндчилгээ ирсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу танд? За, одоо энэ эхнэрээс юм уу дүүнерээс ирж байгаа. За, тэгэлгүй яах вэ? Хангар сайхан өвөөгийн баяр, халамжит дулаан аавуудын баяр, хатан зоригт эрчүүдийн баяр, хайр булаасан залуусын баяр, хатуу хорвоогийн номон таавайг, халамжит бүсгүй хайр нь таавайг, энхрийн үрсийн бахархал нь таавайг, энэ улсынхаа эзэн нь таавай гэж эрхэм сайхан бахархал хандаа. Энэ хорвоогийн тэгш сайхан бүхнийг хүсч санасан хүссэн үйлс бүхэн санаачлан бүтэж явахын сайхан ерөөлтэй хамтдаж эр цэргийн баярын галзуутай халуун мэндийг өргөн дэвшүүлье. Хань минь, хайр минь, халамж минь, энэ хорвоогийн хамгийн сайхан хань, хамгийн сайн аав чамдаа эр цэргийн баярын мэндийг хүргэе. Уурлуулж гомдоож байсан бол уучлаарай. Хандаа хайртай шүү гэж хүндэтгэсэн гэргий урт насангаас нь гэсэн хүндэтгэл ирсэн байна. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа хайртай гэргийдээ зориулж хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ мөчид сонсъё. За, тэгэхдээ баярлалаа. За, тэгээд нэгэн сайхан дуун цацлыг ханаас нь хүндэтгэн зориулсан байна шүү. Утсаа салгалгүйгээр уран бүтээлийн хүлээн аван шимтэн сонсоорой. За, тэгээд энэ амьдралын минь бахархал болсон хань минь, хайр минь чамдаа хязгааргүй ихээр хайртай юм шүү. Хань минь, чи миний хамгийн том түшиг. Хань минь, чи миний хамгийн их хүндлэл. Хань минь, чи миний хамгийн гүн итгэл. Хань минь, чи миний хамгийн зөв сонголт. Хань минь, чамаас би хаврын цэцэг шиг дахин дэлбэлдэг. Энэ хорвоогийн хамгийн сайхан хань, хамгийн сайн аав чамдаа хайртай шүү. Эр цэргийн баярын мэнд ханиа. Зүүд нойронд бодол сэтгэлд зөөлшгүй их орон зайг эзлэнхэн оршдог хань минь чи миний их огторгуйн олон оддын орчил заагт огтод үзэгдэхгүй алс хязгаарт байвч нэг л зүйд биднийг холбоно. Энэ бол хайр. Саадгүй бартаатай амьдралын өнгийг саададгүй давдаг ханийн тэнгэр минь үргэлжлэл болсон үрс минь энх орших өөдлөн дэвжихийн өлзий ерөөл чамдаа дэндүү ихээр хайртай чи гэр бүлийнхэн хамгийн эрхэм бахархал. Ариухан сэтгэлийг чинь дааж явах минь жаргал юм даа. Дэмчин тулгатай амьдралынхаа даваа нугачааг хамтдаа түшнэ. Хань минь чамаасаа би хамгийн сайхан бүхнийг мэдэрдэг. Хань минь чамаасаа би хаврын цэцэг шиг дахин дэлбэрдэг. Хань минь чамаасаа би хамгийн сайхан бүхнийг мэдэрдэг. Хань минь чамаасаа би хаврын цэцэг шиг дахин дэлбэрдэг. Хаврын цэцэг шиг дахин дэлбэрдэг. За, тэгээд дурсамж дүүрэн гайхалтай сайхан баярлалаарай. Танд болон таны гэр бүлд аз жаргал хүсье. Баяртай. За. За, сэтгэлийн сайхан бэлгийг хүндэтгэн хандаа зориулсан гэргээд нь гэр бүлд нь гэгээлэг тансаг жаргал бүхний дээд эрхэмлэн ерөөн хүсье.